албан тушаалын хувьд зохистой юм шиг боловч хууль арга хэрэгтэй л дээ. Төрийн байгуулалтын байнгоор энийг бас яаж томилж байгаа би бас асуумаар байгаа. Яагаад вэ гэхээр өнөөдөр юу гэдэг энэ хүмүүс магадгүй сарын дараа ажилгүй болчихвол дахиад өөр хүн томилох уу? Тийм үсттэй. Тийм учраас албан Монгол улсын хуулийн дээр л төрийн жинхэнэ албаа гэж гэсэн л үг байгаа шүү дээ. Тэгээ гэдэг нь хугацаатай байгаа. 2 жил гээд. Тэгэхээр цаашдаа нэг жишг тогтоомор байна гэдэг хэлмээр. За хоёрдугаарт нь аймшигтай сонгуулийн хугацаа болох гэж байна. Аймшигтай гэдэг нь юу вэ? Коронавигийн сонгууль гэж нэрлэдэг. Яг хинээс ээж очиж одоо юу гэдэг нь хуучин бод өвчтөн шоронд хоригдсан хүмүүсээс бусдаас болоод бид нар санал авч болдог байсан бол одоо айгүй болоод нэг худал мэдээлэл гаргаад тэр имлэг дээр одоо баларлаа гэж хэлээл хөл хорой тогтоолоод 500 гаар нь 1000 сонгогчдыг одоо юу яах тасдах боломж бол бас байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ худал мэдээллийг ерөөсөө одоо яаралтай дасан зогсоомор байна. Би бол энэ дээр бол хариуцлагатай яар хэлмээр энэ 7 хоног чинь гол жишээлбэл 25 дугаар телевизээр намаа дормжллоо шүү дээ. Одоо болно шүү дээ. Тэрнийг бие үнэлэгч маягийн хүмүүс бол болох хэрэгтэй байхгүй. Энийг бас хэлж өгмөр байна. Дээрээс нь би энэ цагдаагийн байгууллагатай сүүлийн үед итгэхээ болоод байна. Миний цагдаа намайг хамгаална гэдэг одоо миний цагдаа улс төрчдийг хамгаалдаг болчлоо яана. Тэр нэг одоо эмхтэй хөөрхи нөхрөн дэвшэх гээд байгаа мó яах гээд байгаа нэг юм дурдсан юм шиг байгаа. Тэгэн гут нь нууц ягаад гэхээр гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой хүчингийн эрэгтэй холбоотой альва юм чи нууц байхад ил гаргаад тавьчих. Тэр нэг ерөнхий сайд байсан нөхрийн одоо асуудал гээд тэр чинь бас л ил гаргаад тавьчих. За дээрэс нь би одоо орон нутагта эрдэнэттэй тайван алхаха боллоо. Өмнө би танаа тэр хууль зүйн сайд нямдэржиг бүр хангалттай чанга хэлсэндээ тэр үед бол коронавирус байгаагүй учраас иргэдтэй уулзахад орж ирээд дүрс бичлэг хийгээд инээтэрэ гэсэн чинь танд хайртай учраас таныг хамгаалж байгаа маа гэж солиороод өгсөн. Намайг хамгаалах хэрэггүй. Хамгаалахар бол би таа бүхэнд хэлчихсэн шүү дээ. Үнэхээр алах гад байх, хятах гад байх хэр хамгаалаад өгөөч гэд. Намайг гүтгэлээхэд одоо хүртэл өнөөдөр өөр хүмүүсийг гүтгсэн бол аль үшээ тэр нөхөр болвол одоо сิจгтэн ялагчаар татгатай аль үшээ шүүхэд очицсан байгаа. Гэтэл над дээр бол байдгүй ээ. Тэгээ одоо ингээд орон нутагтай очихоор чинь манайх нэг сони юм л да. Цөөхүлээ байдаг учраас хин хаан яваад байгаагаа мэдээд байдаг. Замын цагдаагаас ярьж ирнэ гэж хэлээл эхнэрийг нь одоо юу гэдгийг та автын осол хийдсэн бай танаа эхнэр чи автын осол хийдсэн байна хаана байна гэж хайгийн тодруулаад очиод дүрс бичлэг 9 шидийн мэйгэ гүгдэх юм. 50 амьдмар байна. Би хууль зөрчихгүй. Ажлын тайлангаа олон нийтэд өгмөр байна. Тэгээ сонгуульд өгөхөөр одоо ингэж байгаа юм чи сонгуульд өгөхөөр одоо худлаа үнэн мэддэггүй баахан өргөдөл өгөөд очиод тайлбарлах хийцүү тайлбарлахгүй байх хэсцүү нөгөө нэг өчүүхэн жахаа 20 хоног чинь балах гад тань л да хугацаа гэдэг чинь. Тийм учраас энэ сонгуулийн хороо улс төржмөөргүй байна. Сонгуулийн хороонд орсон гишүүд улс төржмөөргүй байна. Байгууллага бас улс төрийн зорилгоор ашигламаргүй байна. 65 хүн бид нар төрийн эсрэг хуулийн дагуу төрийн их мэдлийг авахгүй явж байгаа юм шүү дээ. Одоогийн төр гэдэг байгаа чинь 65 л олдсон. Орон нутагт баг 90 80% ялцсан. Бүх төрийн албан агчдыг нөгөө цалин мөнгө албан тушаалаар сүрдүүлсэн. Дээрээс нь энэ дээр нь бие даагчд гэдээ одоо зарим нь одоо би зохиомлоор зохион байгуулалтаар хүний нэр дүр утаах гээд дэвшиж байгаа. Зарим нь яг шударгаар дэвшиж байгаа. Яг ийм үед 2008 оны үеэн болох үед хэд шударга усаар хандах юм бол тэр сонгуульд оролцож байгаа хүмүүс тэр нэр дэвшигчээ дэмжиж байгаа хүмүүс бухимдал дүрээд чулуу аваад гараад ирэхийг үгүйсэхгүй шүү. Тийм учраас зөвхөн хуулийн үрэнд ажиллаад өгөөч гэж гуймаар байна. Тэгээ одоо ингээл харахаар юм л харахаар ерөөсөө цагдаагийн байгууллага хууль хүчний байгууллага эвлүүлэг гоо одоо шулуун хойлоход эрүүгийн цаг За төрийн байгуулалтын байгаар ондог. Ямц гэж асуулт дэр. Тэгээ 4 жилд нэг удаа сонгуул болдог. Монгол улсын үндсэн хууль заасны дагуу Монгол улс засгийн бүх эрх ард түмний мэдэлд байна. Монголын ард түмэн төрийн үйл хэрэгт шууд оролцож мөн сонгож байгуулсан төрийн эрх барих төлөөлөгчдийн байгууллагын уламжлалын энэхүү эрхээ эдлэнэ гэдэг. Өөрөөр хэлэх юм бол төрийн бүх эрх мэдэл ард түмний гарт байдаг. А 4 жилд нэг удаа улсын хуулийн сонгуул одоо болж төрийн эрхээ шилжүүлдэг. А тийм болохоор энэ 4 жилд нэг удаа болдог сонгуул маш шударга болох ёстой, хуулийн дагуу болох ёстой. Тантай санал нэг байна. Урд нь сонгуулийн үйл ажиллагаа зохион байгуулах үүрэг бол улс төрийн намууд зохион байгуулалтанд оролцдог байсан бол сонгуулийн төв байгуулгын тухай хууль сонгуулийн хуулиудаас өөрчлөлт оруулад төрийн жинхэнэ албаагч нар сонгуулийг зохион байгуулдаг болсон.
сонгуулийн ерөнхий ороны гишүүдээс ахуулаад тэр тойрог хэсгийн ороод ажиллаж байгаа бүх хүмүүс сонгуулийн төрийн албаа гэж байна. Ямар нэг одоо нам эвсэл, ямар нэг нэр дэвшил үйлчлэх хэрэггүй ёсгүй. Хэрвээ сонгуулийн хууль тогтоом зөрчих юм бол амрын асуудал гарах юм бол эрүүгийн хуулийн хариуцлага хүлээлэх юм заалттай. Тийм болохоор одоо төрийн албаа гэж нар бол шударгаар хуулийн дагуу сонгуулийг явуулах үүрэгтэй. Энэ ч үднээсээ сонгуулийн ерөнхий ороны гишүүнээр одоо томилогдож байгаа хоёр нөхрийг энэ шаардлагын үднээс оруулж ирж байгаа. Сонгуулийн төв байгуулгын тухай хуулийн 4-2-т хорооны 5 гишүүний төрийн байгуулалтын байнгын орноос санал болгоно. Ингэхдээ төрийн жинхэнэ албаа гэжтэй санал болгоно гэсэн дагуу оруулж ирж байгаа. Өнөөдөр нэр дэвшигч Баатарч бол Монгол Улсын цаг дээрх газрын дарга. За нэр дэвшигч Баасан дож бол улсын бүртгэлийн газрын дарга юм сонгуул төрийн албан тушаал ханддаг хүмүүс. Орон тооны бус хүмүүс орох гэж байгаа. Сонгуулийн зохион байгуулалтад цагдаагийн байгууллага, бүртгэлийн байгууллага хоёулаа маш одоо чухал үүрэгт оролцдог. Энэ одоо албан ажлын шаардлагаас орж ирж байгаа. Урд нь одоо ажиллаж байсан инх төр бас наттай хамт намайг сайд багт цаг дээрх газрын дарга ажиллаж байсан. Яг энэ үедээ сонгуулийн хэрэг шиг ажиллаж байсан. Бүртгэлийн дарга байсан Содхуу бас наттай хамт ажиллаж байсан. Өнөөдөр чөлөөлж байгаа. Энэ ажлын албан ажлын шаардлагаас холбогдчих одоо чөлөөлж байгаа болохоос биш. Ямар нэг одоо өөр асуудал байхгүй. Энийг таа бүхэн бас ойлгороо гэдгээр хэлье. За сонгуульд нэр дэвшигч нарын одоо хууль зохион байгуулах гэм гүтгэх, доромжлох гутаах асуудал ярьж байна. Сонгуулийн хууль бид нар маш хатуу заалт оруулсан. Сонгуульд нэр дэвшигч байгаа этгээд өрсөлдөгчөө гүтгэх, гутаах, доромжлох юм бол тэр этгээдийг тэр нь тогтоогдох юм бол нэр дэвшүүлэхгүй байх үүргийг сонгуулийн эрхээр хүлээж байгаа. Тийм болохоор одоо юу гэдэг сонгууль болох ч байгаатай холбоотой бие биенээ гутаах, гүтгэх, доромжлох энэ асуудал хэрэгс хитэрч байгаа үнэн. Тийм болохоор энэ дөрөв сонгуулийн эрхийн ороо илүү бас анхаарч ажиллах ёстой. За мөн одоос нэр дэвшигчийн одоо тэр гүтгэж байгаа, утааж байгаа, өрсөлдөж байгаа утааж асуудлыг бид нэр холбогд байгууллагууд нь маш хурдан одоо хандаж таслан зогсоох бас үүргээ бас бид өөрсдөө бас биелүүлэх ёстой. Ингэж ажиллахгүй бол үнэхээр одоо сошиал арай л одоо хитгий бас бие биенээ гүтгэж, утааж, доромжилж байгаа. Энд дөр одоо сонгуулийн байгууллага цаас цааш та илүү анхаарч ажилласаа нэр дэвшигч нар ч гэсэн бас өөрсдөөгээ их ашиг хамгаалах тал дээр бас илүү санаачлалтаа байхыг бас хүсье. За сая бас ярьж байгаа сонгуулийн зохион байгуулалттай холбоотойгоор тагнуулын байгууллага, цагдаагийн байгууллага, улсын бүртгэлийн байгууллага гэдэг энэ төрлийн байгууллагуудын чиг үүргүүд дээр бас тодорхой анхаарах асуудлууд байгаа. Тийм болохоор энэ дээр бас цааш цаашдаа бас манай улсын их урлаас байдаг юм одоо хууль зүйн байнгын ороос бас анхаарах асуудлууд байгаа. Тагнуулын байгууллагын тодорхой чиг үүргүүдийг цагдаагийн байгууллага шилжүүлэх байх гэдэг. Энэ болгон дээр бас бидний цааш цаашдаа бас илүү анхаарч ажиллахгүй бол хэтхий одоо юу гэдэг юм бас одоо таахийн баасан гүгшин ярьж байгаа тэр хууль хүчний байгууллагуудаараас төрийн арх гэдэг юм янз янзын байдлаар асуудал гарахгүй байх тал дээр бид анхаарч ажиллах ёстой гэдэг дээр бол санал нэг байна. Тэгээд эцэст нь одоо хэлэхэд сонгуулийн ерөнхий ороо бол энэ сонгуулийг хуулиар Монгол улсын хэмжээнд зохион байгуулах үүргийг хүлээж байгаа. А сонгуулийн ерөнхий ороо бол үндсэндээ нэлээд одоо эрх мэдлийн сонгуулийн ерөнхий ороо шилжсэн. Урд нь одоо юу гэдгийг ямар нэгэн байдлаар одоо хууль хяналтын байгууллагууд шүүхийн байгууллагууд оролцдог байсан бол энэ оролцоо бол харьцангуй багассан. Одоо сонгуулийн ерөнхий ороо одоо эцсийн шийдвэр гаргаж явах нэлээд одоо их үүрэгтэй хариуцлагатай оролцож байгаа. Тийм болохоор сонгуулийн ерөнхий ороос энэ үргээ хуулийн хүрээнд сайн байгуул зохион байгуулж ажиллах бах. Энэ ч үүднээс за гишүүд асуулт асууж үг хэлж дууслаа.